шүү заяа. Гэлс яриа аваад яг энд нь. Авч авчаад тэгээд гарсны дараа. Дарга яаж лээ? Дарга хааж лээ гэдэг. Тий, хаач лээ гэдэг. Энд яриа авч. Энэ зогсож телевизээр яриа аваад. За, баяр хүргэе өгш. За. Биш үү? Биш, энийг барихгүй өөр микрофон барь. Үндэсний телевизийн хаана байна? Хаана байгаа? Үндэсний телевизийн чи мик хаана байгаа? Байхгүй, энэгээрээ барь гээд Хоёуланг нь бариад авчээ л да, ялгаагүй шүү дээ. За, Сүхбатаа хөөе. Сүхбатаа, Сүхбатаа. Хөөе. Нааш үндэсний телевизээс Дараагийн наадмаар олон монголчуудаа хандаад гэж жаахан хол. Эндээс энэ доороос авна. За. За, Юу гэж ярих юм бэ? За, би чамаас асуугаад. За. За, өнөө жилийн баяр наадам, аймгийнхаа баяр наадам сайхан зодоглоод аймгийн хурц арслан цолоолаа. Юуны өмнө танд баяр хүргэе, сэтгэлээ хуваалцах. За, баярлалаа. Ингээд бүх Монголынхаа ард түмэнд наадамчид баярын мэнд хүргэе. Аймгийнхаа наадамд хоёр дахь удаагаа түрүүлсэндээ баяртай байна. Өнөө жилийн бэлтгэл сургуульдаа хаана хэнтэй хамт байна? За, Бугын сангийн аж ахуй дээр байж байгаа сүүлийн 10 хоног энд Дэлгэрбат начин дээр базаасаа Булган аймагтай. Тэ. За. За, баярлалаа. За. За, өнөө жил Булган аймгийнхаа баяр наадамд амжилттай сайхан зодоглож одоо үзүүрлээ, танд баяр хүргэе. Тэгээд сэтгэлээ хуваалцахгүй юу? За, баярлалаа. Аймгийнхаа баяр наадамд үзүүрлэж аймгийн цагаан албан хүрсэндээ баяртай байна. Энэ дашрамд түрүүлж өсгсөн ээж аав дэмждэг компанийн ах нартаа мөн Элчин биеийн тамир спорт үеийнхээ хамт олонд бүгдэнд баярлалаа. Та бүхнийхээ хүч хөдөлмөрөөр аймгийн цагаан цол хүртлээ, баярлалаа. Энэ жилийнхээ бэлтгэл сургуулийг хаана ямар гал дээр хэнтэй хамт хийсэн бэ? Аа, энэ жил Баасандорж багштайгаа Элчин биеийн тамир спортын цуг бэлтгэлээ базаасан да. За, одоо нэг 4 5 жил хичээлж байна. За, баярлалаа. За.